Монгол улс гэж ямар улс вэ? Монгол улсын өв соёл бусад орнуудаас юугаар ялгаатай вэ? Монгол улс өв соёлоо хэрхэн яаж хамгаалж ирсэн бэ? Өв соёлоо цаашдаа хавж үед хэрхэн яаж үлдээх вэ? Сайн байна уу? Арын дэнгийн сүр төрчин зүрхс огтой бацрэг байна. Би та бүхэнд энэ удаад Монголын өв соёл ба ганц ашиг гэсэн талаар ярих болно. Өв соёлын хувьд монголчууд бусад улсуудаас ямар онцлог байдаг? Баяр наадам, бүгжиг, бүгжим, хувцас, хоол хүнс гих зэрэгэрэ бүх зүйлээрээ өөр. Эдгээр хүчин зүйлсүүд Монголыг монгол болгож чаддаг. Манайрны өмнөх үеэс ахвалаад одоогийн 90% хүртэл нүүдэлчний өв соёлоо хамгаалан хадгалж ирсэн. Нүүдэлчний өв соёл нь биднийг байгальд илүү ойрхон амьдруулж ирсэн. Тухайн байгальтай дасан зохицохын тулд монгол гэрээг бүтээсэн. Байгалийн дуу авайг дуурайнд дуулж одоогийн хөөми уртын дуу бий болсон. Нүүдэлчний өв соёл нь Монголын дуу хоёр амьдралтай холбогддог учраас Монголын өв соёлд хамаатай. Дэлхийн дайрч хэсэгний улмаас Монголын хөвг залуучууд өв соёлоо хадгалж үлдээх хүсэлгүй болж ихэнх нь гадны улс руу явах хүсэл хүмүүлтэй болсон. Мэдээж энэ хүзүүлэлт маш олон хүчин зүйлс орж байгаа. Тухайн хүүхдийн орчин нөхцөл байдал, эцэг эх, багш, мөн хүүхдээ сүл шалтгааллах зүйлс хүүхдэд нөлөөлж хүүхдүүд дадаад явахыг хүсэж байна. Юу соёлоо хамгаалж үлдээхийн тулд хүүхдүүдээ сайн харилцаж тэдэнд Монголын өв соёл, ган зан шил юу хийх ёстойг, юу хийх ёсгүйг зааж өгснөөр бид хамгаалж үлдэж чадна. Бид нар одоо л ямар нэгэн үйл хийхгүй бол болохгүй. Зүгээр л Монгол улсын өв соёл, ган зан шил мартагдсан байх тохиолдолд Монгол улс зүгээр л ямар ч хамаагүй улсад нэгдэн алга болж замхах нь. Энэ юусан дээр юу хэлж байгаа байх вэ гэхээр Монгол улс байхгүй болно гэсэн үг. Энэ үед миний бичлэг тасж байгаа. Та бүхэн таалагдсан бичлэгтэй байна. Өв соёлоо хамаагүй